Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв үзүүлж байна. За, өдрийн мэнд. За, манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв наркологийн эмнэлгээс хамтран зохион байгуулж буй архигүй амьдралыг цогцлоо хоёр аяны хүрээнд наркологийн төв эмнэлгийн нийгмийн эрүүл мэндийн багийн зөвлөх анагаах ухааны магистр Түвшинжаргал эмчтэй энэ удаагийн ярилцлагыг хүргэж байна. За, Түвшин эмч ээ, энэ аян маань одоо тий засгийн газрын 2021 оны 224 дугаар тогтоолоор жил бүрийн 2 дугаар сард архитан цогцолруулах тэмцэх аяныг зохион байгуулдаг. Энэ аяны хүрээнд одоо Монгол улсын архи зогтууруулах хүндний хэрэглээний өнөөгийн түвшингийн талаар та бяцхан тодруулга хийж өгөөч. За, архи согтууруулах ундаа гээд ярихаар тийм нэг аягүй олон түвшинд ярих болчдөг. За яг одоо төрийн бодлогын хувьд бол мэдээж энд урьдчилан сэргийлэхдээ илүү анхаарья гэсэн чиглэлтэй байгаа тийм. Манай эмнэлгийн хувьд бол аль хэдийн ингээд өвчин болчихсон хүмүүстэй илүү ажилладаг. Тийм байгаа. А танай байгууллагатай тийм бид нар ингээд хамтарж байгаа гэдэг нөгөө урьдчилан сэргийлэлтээ энэ өсвөр үе залуустаа тийм энэ асуудал аягүй ноцтой болохоос нь өмнө эхлээд тэгээ дараа нь зардал хөрөнгөө ч гэсэн хэмнэх ийм зорилгоор тийм энэ дээр эхлээд мэдээллийг хүргэе гэсэн ийм зорилготой байна. За тэгээд яг би өнөөдөр гол зорилго маань яг архины хэрэглээ одоо бүх хүнийг архи уухаа боль гэх зорилго алга. А энд орвол нэгэнт энэ бол хэрэглээ тодорхой хэмжээнд татварын юм уу эдийн засгийн ач холбогдолтой байгаа одоогийн нөхцөлд хэрэглээ гэдэг үүднээс нь харж за хэмжээ юм уу те энэ дээр бас нэг ийм аюултай түвшнүүдэд хүрэхгүй байх гэдэг урьдчилан сэргийлэх талын юмыг ярья гэж бодож байна. За тэгэхээр архи согтууруулах ундааны хэрэглээний байдлаар нь бүх хүн амыг те нийтэд нэг таван бүлэгт хуваадаг. За нэгдүгээр бүлэг буюу хамгийн одоо суурь түвшин нь бол архи согтууруулах ундаа огт хэрэглэдэггүй буюу эсвэл эрсдэл багатай хэрэглээтэй гэсэн ийм бүлгээр авч үздэг. За огт хэрэглэдэггүй гээд бодохоор за жишээлбэл хэн байх вэ гээл тий хүн өөрийнхөө хувьд бодох нь шүү дээ. За би ямархуу билээ гээд ингээд бодохоор огт хэрэглэдэггүй гэдэгт нэлээд олон хүмүүс орно. За жишээлбэл одоо яг Монгол улсын хуулиараа тий хэдэн нас вэ гээл. Тэгэхээр 21 хүртэлх насныхан бол огт хэрэглэхгүй байх ёстой энэ бүлэг маань байгаа. Тэгээ нийгмийн одоо залуусын хувь их учраас манайд ихэнх хувийг эзэлдэг тий хүүхэд залуус гээд. За 21-ээс дээш болоод эхлэхээр яг тодорхой хэмжээнд одоо оюутан залуусын хэмжээнд хэрэглээ эхэлдэг гэж тий. Тэгэхээр яг тэр бас хүний биологийн тий бие махбодын онцлогтойгоор энэ насыг бас гаргаж ирсэн. Олон улсын судалгаагаар бол энэ наснаас өмнө хэрэглэх юм бол хүмүүс ялангуяа өсвөр залуу насанд эхлэх юм бол донтолтонд маш мэдрэг байдаг. Ялангуяа тархины хөгжил гүйцээгүй те бид нар нэг 25 хүртэл өсөлт явагдана гэж хэлдэг шээ. Тэгэхээр яг тэрнтэй холбож үзэх юм бол тархины хувьд байнгын энэ мэдрэг байдал үүсчих юм бол маш хурдан хугацаанд донтдог. За тэгээд бусад эд эрхт ялангуяа элэгний энэ архи согтууруулах ундааг хоргиулах чадвар бас ийм асан туршидын хэмжээнд очоогүй байдаг юм онцлог тий талууд байдаг учраас энэ дээр энэ насыг тогтоож өгсөн байдаг. За дээр нь энэ хүмүүс бол санхүүгийн хувьд бас хараат байдалтай тий ихэвчлэн аав ээж ах дүү нартайгаа хамт амьдардаг. Яг бие дааж ажил та болоогүй санхүүгийн орлого байхгүй ийм эмзэг байдаг учраас аль болохоор энэ наснаас согтууруулах ундаа хэрэглэхгүй байгаач гэсэн ийм зорилгоор хориглосон ийм гаргасан байгаа. За тэгээ яг тэ хүмүүс бас энэ дээр заримдаа эмзэг ханддаг тий яагаад 21-ээс доош насныхан болдоггүй 18 нас жишээлбэл сонгуул өгж болж байна, цэрэгт явж болж байна ч гэдэг юм уу тий. Гэтэл энэ бие махбодын онцлог гэдгийг бас харгалзаж үзэх ёстой гээд олон улсын туршлага бас энэ судалгаануудаар нотлогдсон байдаг. За тэгээд яг за жишээлбэл бид нар байна тий ажлын байран дээрээ бүх хүн ажлын цагаар огт хэрэглэж болохгүй гэдэг одоо дотоод журмаараа бүх байгууллага мөрдөж ажилладаг энэ нэг бүлэг байна тухайн үед. За бас согтууруулах ундаа огт хэрэглэж болохгүй гэсэн заалт бол яг жолооны ард одоо бид нар бас байх нь шүү дээ тий. Жолооны ард ерөөсөө хэмжээ зааж болдоггүй огт хэрэглэхгүй. За жирэмсэн байх үедээ, хөхүүл үедээ тий ээж нарын хувьд бол энийг бас мэддэг. За янз бүрийн эмчилгээ хийлгэж байгаа эмнэлэгт бол энийг бүрэн хориглодог шүү дээ. Тэгэхээр бусад эм тариа хэрэглэж байгаа юмтай нь этилийн спирт уруулд ороод ямар гаж нөлөө, ямар өөр уруул өгөхийг тооцоолох боломжгүй болгочихдог. Тэгэхээр энэ бол аюултай болчдөг учраас огт хэрэглэхгүй байх ёстой. Гэх мэтчлэн ийм бүлэг хүмүүсийг оруулж авч үздэг. Тэгэхээр ингээд суурь одоо бид нар пирамида гэж үзэх юм бол суурь нь бол нэлээн ийм өргөн байх хэрэгтэй болчихж байна тий. Уг нь бол яг энэ дүрмээ мэдээд, яг энэ нөхцөлийг мэдээд хүмүүс хэрэглэхгүй байгаа бол хүнийх нь тоо бол аягүй өндөр байх боломжтой. За харамсалтай нь манайд яг энэ хуулийн хэрэгжилт хэр байгаа вэ гэдэг асуудал бас байгаа тий. За энийг бас дараа нь тодотгоё. За дараагийн хоёр дахь түвшний хэрэглээ юу байж болох вэ гэхээр эрсдэл багатай. Буюу одоо бид нэр одоо хүмүүс ярихдаа тааруулдаг нэг хүмүүс байна гэдэг тий. Одоо яг хэмжээ нэг тодорхой хэмжээнд очихоороо больчихдог. Эсвэл одоо тэгж шуналтаж ард нь ахиж давардаггүй тий. Дээр нь яг бас нэг хэмжээгээ мэдээд ингээ болиг хийж чаддаг. Тийм байна тий. Бас ийм хүмүүс. За тэгэхээр хэмжээ буюу одоо энэ юун дээр ярья л даа. Тохиолдлын хувьд тий. Давтамжийн хувьд хай нэг буюу зайлшгүй шаардлагатай гэж одоо өөрөө үзсэн тохиолдолд тий маш цөөхөн удаа амсаад тавьчихдаг ийм хүмүүсийг бид нар бол эрсдэл багатай хэрэглээ гэж бодох юм. За энэ дээр бас мэдээж хэмжээ улс орон болгон бас гаргасан байдаг. Тэгээ яг олон улсын хэмжээнд бол ингээд улс орон болгон хүнийхээ элгэний спиртийг задлах чадвар дээр үндэслээд нэг ийм онцлог өөр өөр хэмжээнүүд гаргачихсан байдаг. Тийм. Тэгэхээр энэ бол өөр байх нь шүү дээ улс болгоны хувьд. Тийм. За манай монгол хүмүүсийн хувьд одоо тий танай судалгаа бас гарчихсан байгаа тий. Элгэнд спиртийг задалдаг альдегид дегидрогеназа гэсэн ферментийн төрөлхийн бүр удамшлын дутагдaltaй ийм хүмүүс байгаа. Тэгэхээр одоо яг энэ дээр хэмжээг одоо Америк юм уу Оросод хийсэн судалгаатай харьцуулж бид нар ярихад бас аюу хүндрэлтэй. Тийм бие махбодын одоо генетикийн Монгол үндэстний бас онцлог байгаа. Яг одоо стандарт drinks гэдэг гадныхан бол ярьдаг те тэрийг ингээ шууд махчлаад Монгол дээр орчуулахаар стандарт хэрэглээ гэх гээд байдаг. Тэгэхээр энэ бол биш те нэг ийм хундагалалтын хэмжээ буюу гэж яриад байдаг те нэгж болгож авч үзэх хэмжээ байхгүй нэг өөрийнхөө хэрэглээг би хэмжихийн тулд нэг нэгж байх хэвээр. Тэр нэгжийг улс болгон өөрийнхөө хүний онцлог дээр тохируулж эрэгтэй эмэгтэй хүйсээр ялгаж гаргадаг. Тий. Одоогор бол бид нарыг яг ийм бариад хэлчихээр тоо бол бид нарт алга байна. Гэхдээ нөгөө нэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан нөгөө хэтрүүлэн хэрэглэгчийг үнэлэх тийм зөвлөгөөн дээр 6 бод түүнээс дээш те олон улсын стандартаар ууж байвал хэтрүүлэн хэрэглэгчд авдаг. Тэгэхэд Монгол улсын хэмжээнд энэ нь дэлхийн хэмжээнд 6 байх ёстой юм нь Монгол улсын хэмжээнд 9.6 маш өндөр тоо тий. Бараг яг энийг бид нар бол тэрнээс бага байхаар аль болохоор тооц гэдэг тий нөгөө ийм баримжаа авах гэж ярьдаг. Гэхдээ энэ бол нэг ч хэмжээгээр болохоос биш одоо хундагалалт яг манайхан нэг одоо юу гэдгийг 100-аар тооцдог ч гэдэг юм уу тий. А гэтэл Америкт жишээлбэл нэг шот буюу нэг хундагалалтын хэмжээ 25 мл тий. Цагаан архины хэмжээгээр ингээд тооцохоор байдаг. Тэгэхээр тэр онцлог нь өөр өөр байдаг тий улс болгонд. За энэ дээр ярьж байгаа нь давтамжийн хувьд аягүй хол байдаг. Тэгээ яг хуу яг хэрэглэж байгаа нэг удаагийн хэрэглээний хэмжээ бага хүмүүсийг бид нар ерөнхийдөө эрсдэл бага байна гэж одоогор тооцдог. А гэхдээ энэ хүмүүсийг бас зүгээр одоо чи бага гэдэг юм чи яах вэ гэдээ ингээд хаяж болдоггүй. Урьдчилан сэргийлтийг явуулж байх хэрэгтэй байдаг. Тэ. Одоо ялангуяа дөнгөж хэрэглэж эхэлж байгаа оюутан залуусын хэмжээнд бол энэ хэтрүүлвэл ямар аюул байх вэ? Яг энэ хэмжээнээсээ багасгах бол амьдралд ямар ач холбогдолтой вэ гэдэг тал дээр ийм богино хугацааны ярилцлагын арга зөвлөдөг. За гурав дахь түвшний буюу одоо аюултай хэрэглээ гэж бид нар нэрлээд байгаа. Энэ түвшин гурав дахь шатнд. За тэгэхээр түрүүний бидний эхний тайлбарласан огт хэрэглэж болохгүй гэсэн энэ бүлэг маань хүмүүс юм аа. Ямар нэг хэмжээгээр хэрэглэчих юм бол тэгээ нөгөө 25 мл-ээр ч юм уу бүр бага хэмжээгээр хэрэглэсэн ч аюултай хэрэглээнд ордог. За жишээлбэл те одоо машин барьж байхдаа бид нар нэг балгасан юм аа эсвэл амссан юм аа гэхээр асуудал юу болдог билээ те. Өөрийн болон бусдын амь нас, эрүүл мэнд, за тэгээд эд хөрөнгөнд аюул учруулах ийм нөхцөлийг үүсгэх эрсдэл нь бий болдог учраас энийг аюултай хэрэглээнд тооцдог. За жирэмсэн дээр ч гэсэн тий цаашдаа ургийн хөгжилдөө нөлөөлөхөөр гэдэг юм уу. Одоо бид нар ажлын байрандаа гэхэд чинь тий асуудал үүсгэн шүү дээ. Одоо ганцхан мэс заслын эмчийг ярьж болохгүй, ганцхан одоо нисгчдээр ярьж байгаа юм биш. Бүх төрлийн албан тушаалтан ажлын байран дээрээ ямар нэг байдлаар согтруулахандаа хэрэглэсэн байлаа гэхэд тэр хэмжээнээс хамаарахгүйгээр энэ ноцтой асуудал үүсэх эрсдэл үүсгэнэ тийм. Эрсдэл үүсгэдэг. За одоогоор үүсээгүй байна гэдэг нь үүсэхгүй гэсэн үг биш шүү дээ тий. Тийм учраас бид нар энийг эрсдэл гэж тооцоод байгаа. За. Энэ булаг маань ийм байдаг байх нь. Энэ дээр бол хэмжээ яригдахгүй нэ тий. Уусан л бол Тэгэхээр нөгөө огт хэрэглэдэггүй бүлгийн хүмүүс маань ямар нэг байдлаар тий 50 г, 25 г уусан тохиолдолд маш аюултай бүлэг рүүгээ шилжих нэ. Зөв аюултай хэрэглээ. Тий, тэгэж хүмүүс иргэд маань ойлгож бас болох нэ. За тий. За тэгээд дөрөв дэх бүлэг маань одоо хэтрүүлэн хэрэглэгч гэж хэлээд байгаа тий. За яг түрүүний чиний хэлсэн яг ийм тодорхой хэмжээнээс давсан хэрэглээтэй. За дээр нь хэмжээний хувьд тэрнээс гадна ийм давтамжийн хувьд аягүй ойрхон болчихдог тий. Одоо жишээлбэл 7 хоногтоо гэж тооцох юм уу, сардаа гэж тооцох юм бол 2 4 хэдэн ч удаа байдгийн тий. Ингээд нэг 7 хоног болгон 5 өдөр болгон гарч шавуулаад байна гэвэл одоо энэ бол хэтрүүлэн хэрэглэгч рүү аль хэдийн орчихсон тий. Магадгүй тэрнээс цаашаа түвшинд очсон байх магадлал өндөр гэсэн үг байна шүү дээ. Давтамжаараа ядаж ярихад. За нэг удаагийн хэрэглээ бас хэр их вэ гэдэг нь бас энд нөлөөлдөг. Тэгэхээр яг манай улсын хувьд болохоор хэрэглээний хэмжээгийн аягүй хязгаарлалт багатай буюу одоо хэт өндөр хэрэглээтэй тэ нэг удаагийн хэрэглээ. Хэдийгээр одоо сардаа ганц удаа би уудаг аа гэж байгаа боловч яг нэг уухдаа маш их хэмжээгээр хордох түвшинд очтол хэрэглэдэг ийм түгээмэл хандлага байгаа. Тэгээ энэ бол бас анхаарах ёстой асуудал. Яг олон улсын хэмжээнд бид нар binge drinking гээл тэ илүү залуучууд дээр үүсдэг гэдэг боловч манайх бол энэ наснаас хамаарахгүйгээр аягүй түгээмэл байх хандлага ажиглагдаад байдаг. Тэ. За тэгээд <clears throat> 5 дугаар түвшин буюу одоо ингээд хамгийн орой дээр нь гэж бодъё пирамидаар бол тэгэхэд энэ хүмүүс архинд ондох өвчтөй болчихсон хүмүүс гэдэг. Бүр эмчлэгдэх одоо нэн шаардлагатай болсон хүмүүс зөв тий. Тэгэхээр яг хуу саяны төвшингүүдийг бид нар хэлээд байгаа нь аюултай түвшинд орж байна л гэдэг бол тий ингээд хориглосон нөхцөл дээр хэрэглээд байна гэдэг бол энэ зан үйлийн асуудал үүсэж байгаа гэдэг. Тий энэ мэдсээр байгаад хэрэглэж байгаа. Тий мэдсээр. Жишээлбэл одоо жолоо тий согтуугаар жолоо барьдаг хүмүүс энэ бол санамсаргүй үйлдэл биш. Энэ дахин давтдаг юм зөрчсөн үйлдэл болчихдог. Ихэвчлэн одоо юу гэдгийг бид нар харахдаа хүмүүс ч гэсэн ярьдаг тий одоо цагдаатай ингээл цагдаад баригдахгүй юм чинь за яах вэ нэг удаа яах вэ ч гэдэг юм уу тий цагдаа байхгүй байгаа тэр гэж боддог гэдэг нь аль хэдийн энийг ингээд тооцоолчихсон энэ болно гэдгийг зөвшөөрсөн ийм хандлага байгаа. Энэ бол зан үйлийн буюу зөрчсөн хандлага болох магадлал аягүй өндөртэй аягүй эрсдэлтэй ийм зан үйл. Тэгэхээр энэ дээр бол тусгайлан ийм хэмжээ бага байсан ч хамаагүй тусгайлсан ийм зан үйлийн ийм засал байх шаардлагатай байдаг. Одоо энэ дээр бол одоохондоо бид нар ерөөс ажиллаагүй л юм л даа тийм. Тэгээ яагаад тэгэхээр зөвхөн архинд онцсон буюу одоо эрсдэл гэсэн тэр бүлэгтэйг л ажиллаад байгаа болохоор хүн амын маань энэ одоо нөгөө урьдчилан сэргийлэлт нь бол орхигдоод бас тийм ингээд тэн дээр ч гэсэн анхаарал тавих нь бага байна л даа. Хөрөнгө мөнгөний хувьд асуудалтай байдаг. Гэхдээ яг одоо нөгөө аюултай түвшинд одоо жишээлбэл автомашины жолооч юм тий хэрэглэлт хэрэглэж байгаад а тэр хүн зөвхөн ингээд цагдаа л намайг зогсоовол би ингээд зогсно гэхээс биш бусад одоо тэр согтууруулах ундаанаас гарах үр дагавар тий одоо ямар нэг байдлаар осолд гэмтэлд өртөх юм бол эдийн засаг амь нас тий ажил төрөлгөө бүхэл юмд нь эрсдэл үүсгэх гэдгийг ер нь хүн мэдсэн хэрнээ хэрэглэж байгаа гэдэг нь болохоор тэр маш их аюултай түвшин рүүгээ орж байна гэсэн үг тий. За. За тэгээд архинд ондох өвчин өөрөө хэд хэд үе шаттай тий. За энийг нэг тэгж дэлгэрүүлээд яхав зүгээр хүмүүсийн хувьд мэдчих хэрэгтэй гэсэн мэдээлэл өгөх юм бол архинд онтох өвчтөй хүмүүс эзлэх хувь манайд нэлээд өндөр гардаг. За тэгэхээр тийм болохоор хүмүүс тий энэ хэтрүүлэн хэрэглээ архинд онтох өвчтөй болчихсон гэдгийгээ мэдэхгүй. тий Би бол бусадтай адилхан л хэрэглэж байна. Ганцхан намайг чи ингээд одоо эхнэрээ ч юм уу тий архинд орчихсон хүн гэж над шиг байдаггүй юм аа. Би ажлаа хийж гэн тий албан тушаал байна. Машин тэрэгтэй гэр оронтой тий би ямар энэ гудамжинд гараа юу гэсэн байдлаар ингэж буруу ойлгоод байдаг. Архинд онтох өвчтөй болчихсон хүн зүгээр түгээмлээр жишээ гаргахад тий. За архи маш сайн даадаг манайхан гэл хоорондоо ингэж ярьдаг хүмүүс бол бие биегээ өөгшүүлж байгаа нэг хэлбэр тий маш өндөр түвшинд архинд онтцсон байгаа хэлбэр байгаа. За тэгээ яг зүгээр л уугаагүй байхдаа за нэг сар би ерөөсөө огт уусангүй шүү. Бид нар ойрд ерөөсөө шоудаагүй шүү дээ. Ямар нэг ингэж санаа гаргаж баяр ёслолын сэдэл өгж байгаа. За ингээд байгаа өдөр тэмдэглэхээ өөрийн эрхгүй ийм уух дур үүссэн магадлал үүсэж байна. Бараг архинд онтох хүч аль хэдийн үүссэн. Хамт олон уриалах тий баяр ёслол болж байна. Чиний төрсөн өдөр тэмдэглэлт баяр боллоо бас ахын төрсөн өдөр гээд ямар нэг байдлаар архи уух шалтгаыг архинд онтох өвчтэй хүмүүс маань. Ингээ бусдад гаргаж тий өөрийгөө ингээ уриалж байна. Миний ойлгосон зөв. Тий, яг энэ бол өөрийн эрхгүй үүсдэг тийм дур үүсчихэд байна л гэсэн үг тий. Энийг юм санаачлаг гаргадаг, өөрийн эрхгүй өөрөө ингээд үгүйлээд байна гэсэн тийм юм үгүйлэх байдал. За тэгээ ялангуяа ингээд өөрөө тэрийг мэдрэхээ больдог үе байдаг. Архинд ороод байгаагаа өөрөө мэддэггүй. Мэддэггүй. За харин найз нөхөд юм уу эсвэл ажлын газрынхан чи ер нь жоохон дуртай болоод байна гэхэд маш их эмзэгэлдэг, үгүйсгдэг. Тэгээ энэ одоо дарга надад дургүй болохоор л эсвэл миний оронд өөр хүн авч тавих гээд ч гэдэг юм уу тэ ингээд заавал өөр шалтаг руу оруулж эсрэг талыг нь харах нь шүү дээ. Өөрт нь тухайн хүн ингэж зориулж санаа тавьж хэлж байгаа гэхгүй буруу талаас нь ойлгож эхлэх нь өөрийгөө илүү өөрийгөө их хамгаалдаг. Тэгээ бусдаас энэ асуудал болоод байна л гэж их өөрийгөө хамгаалаад байдаг. За энэ бол хүлээн зөвшөөрөхгүй гэдгийн болох нь айгүй түгээмэл шинж байдаг. Тэгэхээр яг энэ нөхцлүүдийг бас бодох ёстой хүмүүс те нэгээрээ таних ёстой болчиход байгаа. За яг хүмүүсээс бид нар нэг хамгийн эхний байдлаар нэг дөрвөн асуултыг бас асуудаг те. Тэр эмзэглээд байна уу? За гэрийнхэн чинь бас ингээд нэг өөрт чинь сануулаад байна уу? Тэ тэрэнд өөрөө айгүй уурлаад байна уу? Тэ дээр нь яг шарай өглөө нь дотор муухай болоод байгаа тэр нэг эвгүй байдалтай байгаа. За өөрөө дарахын тулд те архи согтууруулах эсвэл аль нэг пив те хэрэглэх сонирхол үүсээд байна уу? Эсвэл тэгж байсан уу? Тийм байсан бол ер нь бол аль хэдийн удаа тий ер нь өдөр ер нь л хэрэглэж байсан л бол тэр хүнд аль хэдийн юм шар архиар тайлах хэмжээ гэсэн байхгүй согтууруулахын доор тайлах ийм түвшинд очисон бол энэ архинд орцсон, дунд хүчтэй болцсон гэсэн л мэдээлэл байгаа байхгүй. За дээр нь яг хуу хэзээ нэгэн цагт өөрөө те ямар нэг юмыг би хойшлуулад эсвэл одоо нэг аргалаад те за хийх ёстой хариуцлагатай ажлаа ингээд архи уусны улмаас одоо согтууруулахандаа хэрэглэснийхээ улмаас хойшлуулсан аргалаад те тэгж байгаа бол энэ аль хэдийн архинд орчихсон шалтаг гарах нь те. Ямар нэг ажил төрөл хийж байгаа хүнд ажил үүрэг өгөх те удирдлагаас өгөхөд ямар нэг байдлаар шалтгаар хойшлуулах тий тэр бас байдлыг тухайн хүнд бий болгох гэнэ. Тий. Тэгэхээр яг хүний нөөцийнхөө тий энэ албан тушаалтнууд анхаарах ёстой юм байн байн акт аваад байгаа. Тий одоо эмийн чөлөө аваад байгаа хүн дээр анхаарах нь байна. Яагаад тэр хүн байн байн унаад бэртээд иддэг эсвэл юм өргөчөөд иддэг тий. Энийг аюух гэрийнх нь өөрөө энийг хамгаалж аюух тийм эмийн чөлөө авах гээд байдаг. Тэгэхээр өшөө одоо байн байн одоо хоцрох байж болно тий. Тэгээ нэг шалтаг гаргаал ингээд за энэ түгжрээ эднэрийг тусад нь авч үзэх нь тий. Тэгтэл яг ажилдаа ирэхгүйгээр яг цаг тулсан үед л байнга энэ хүн байхгүй болоод байна гэвэл энэ юу болоод байна гэдэг дээр анхаарах хэрэгтэй болсон гэсэн. Тэгэхээр байгууллагын хүний нөөц одоо тий нийт албан хаагчдын одоо чих талин болж ажиллах шаардлагатай байгаа юм байна. Одоо тэрийг бас та хэд анхаараарай. Ажилдаа ингээ ирэхгүй байгаа, хоцорч байгаа, ямар нэг байдлаар эмийн чөлөө авч байгаа гэх байдлаар одоо шалтаг шалтгаан тооцож байгаа хүн одоо албан хаагч руугаа түлхүү санаа тавих зөв. Тий, шалтгаан дээр нь шалтгаан дээр нь тодруулах тий. Тэгээд тэр хүнийг одоо ажлаас хална гэхээсээ өмнө яагаад байна тий асуудал яг юу байна гэдэг дээр илүү ажиллах юм бол магадгүй тэр хүнийг эрт хугацаанд нь тий архинаас алдчихгүйгээр тэр чинь үнэтэй хүний нөөц шүү дээ аль хэдийн туршлагатай тэгээ ид ажилладаг ажлаа мэддэг болчихсон тий одоо хүний нөөцийн хувьд бол энд ажилдаа тогтвор суурьшилтай байвал илүү хэрэгтэй байдаг. Гэтэл яг нөгөө энэ өвчин үүссэний улмаас энэ хүн тэр ажлаа хийж чадахгүй болчиход байна шүү дээ. Гэтэл энэ нэг гэмт хэрэг хийцэн юм уу одоо нэг юм байж болохгүй юм шиг нийгмээс юм сөрөг хандлага байгаа учраас нөгөө хүн маань энэ асуудлыг өвчтэй гэж хүлээн зөвшөөрөхгүй аль болохоор одоо өөр юм руу ингээд хандуулаад байна шүү дээ тий. Гэтэл одоо сахарын диабет тий чихрийн шижин өвчтэй одоо даралт ихтэй өвчтэй гэхэд хүмүүс чинь бараг оншоо шууд хэлье тий. Би одоо энэ ийм учраас чөлөөтэй ингээд өвчтэй байгаа шүү гэдэг байхад би архи уудаг шүү. Би архинд донтцсон байгаа гэдгийг хувь хүн бол хэзээ ч хүлээн зөвшөөрөхгүй. Тэр бол нэлээд тохиолдолд аягүй хүнд байдаг. За хүлээн зөвшөөрсөн байлаа ч бусад төвшөндөө ойлголцоход бас энийг тий нэг юм бүр гудамжнаас ирсэн юм шиг л хүмүүс аягүй юм ердээ тулаа үзсэн юм шиг гэдэг шүү дээ тий гайхаж аягүй хүн дээр хүлээж авч байгаа. Тэгэхээр энэ бусад өвчинтэй л адилхан архаг өвчин. А энэ эмчилгээтэй тий бас яг хуу энэ эмчилгээ авахгүй тэр хүн өөрөө энэ дээрээ ажиллахгүй хүсэлгүй байвал хүсэл гарахгүй байвал энэ бас хүнд өвчинд орно тий ингээ яа тэгэхээр бусад бараг осол гэмтлийн ихэнх хувийг эзэлж байгаа тий най хорлолтын шалтгаанд орж байгаа. За тэгээд одоо хөдөлмөрийн чадвар алдалтыг маш ихээр бууруулдаг ийм олон одоо энэ өвчнөөс болоод 60 гаруй өвчин. үүсдэг. Тэгэхээр одоо энэ дээр анхаарал тавих шаардлагатай. Тэгээ энэ ганцхан одоо анагаах ухааны тал юм биш. Нийгэм сэтгэл зүйн аягүй хавсарсан хүчин болохоор аягүй төвөгтэй байдалд ордог. Тэ, нийгмийн одоо эдийн засгийн хувьд ч гэсэн ядуурал хүргэдэг. За, тэгэхээр нөгөө 2002 оны согтууруулах ундаа хэрэглэсэн үедээ гэмт хордлого гадны шалтгаанаар одоо осолд өртөж нас барсан тохиолдол Монгол улсад 1460 тохиолдол бүртгэгдсэн байгаа. Энэ тохиолдолд те зөвхөн архинаас болоод 1460. Маш харамсалтай өндөр тоо байхгүй өндөр тоо. Нэг улсын хувьд бол дайны гамшигтай өртсөн юм уу? Саяны коронагийн бараг тохиолдлоос те айгүй өндөр зэрэгцгүйцсэн юм хэмжээ гарч яах гэдэг бол маш энэ бол сэргийлж болох боломжтой буюу тий халдварын бус гаралтай өвчин гэж үзэхээр тий энэ ийм сэргийл амьд байх боломжтой байсан тохиолдол. Тэгэхээр тэр нийт одоо 1460 тохиолдлын тий 82.6% нь эрэгтэйчүүд байна. Тэгэхээр эрэгтэйчүүдийн дундаж наслалт Монгол улсын хэмжээнд тий 66.5 тай байгаа нь одоо энэ үзүүлэлт нь бас нөлөөлөх. Энэ архидалттай буюу архинд донтох өвчтэй аль алинтай нь холбоотой байгаа тий. Зөвхөн яг хоо энэ нас баралтан дээр бас яригддаг л да, олон улсын судалгаагаар хандлага нь бол яг үнэхээр олон жил уучихсан архинд донтох өвчний сүүлийн үе шатанд орчихсон хүний нас баралтаас илүү энэ нас баралтанд эзлэх хүн ихэвчлэн залуу насны за нэг удаагийн тохиолдлоор буюу бид нар одоо тэр яриад байгаа хэтрүүлсэн хэрэглээнээс болсон нас баралт аягүй өндөр хувийг эзэлдэг. Тэгэхээр хөдөлмөрийн чадвартай эд эдэр залуу насны тий ийм хүмүүс энэ нас баралтанд өндөр тоо эзэлдэг гэдэг. Тэгээ энэ бас харамсалтай тийм энэ дээр ажиллах боломжтой, сэргийлэх боломжтой ийм халдварын бус гаралтай болчихлоо тий зөвхөн хувь хүнээс шалтгаалсан. Гэтэ яг энэ өвчин бол нийгмийн гэж үзээд байгаа. А тэр хүн одоо яг тэ одоо бид нар өвчтөй болохоо мэдэхгүй шүү дээ. Архинд донтцон гэдэг тэр хүн маань санаатайгаар одоо уусаар байгаа л архинд орцсон гэж ойлгож болохгүй. Тэ энэ чинь баяр ёслоор хэрэглэж гэн эсвэл одоо юу гэдгийг найз нөхөдтэй болж гэн одоо сэтгэл одоо юу гэдгийг сэтгэл санаагаа засах гэж байна ч гэдэг юм уу, янз бүрийн шалтгаанаар хийж уудаг тий ядарна. Ядаргаагаа тайлна тий стрессээ тайлах нэг арга болгоо тий. Ингэж явах явцдаа л энэ хэрэглээ маань ихэссээр гал тий давтамж нь ихэссээр гал энэ өвчинд хүргэчихэж байгаа. А тийм учраас би юу билээ гэдгийг хүн болгон өөр дээрээ бодох хэрэгтэй болчдөг. За тэрнийг гэдэг өөр хүмүүстэй харьцуулахаасаа өмнө би нээрээ юу вэ гэдгийг тестлээд үзэх боломжтой. Одоо мэрэггүүгээр, хаяггүйгээр ийм боломжууд байдаг. А дээр нь яг хав мэргэжлийн хүмүүсийн туслалцаа аваад би нэг жоохон уугаад байгаа шүү гэд хандаад тий ингээ онцлогоо хийлгээд за гайгүй байвал сайн л үз тий. За эсвэл ийм сэжиг бүхий байгаа бол одоо яах вэ? Яаж сэргийлж болох вэ тий? Одоо бас нэг 65 хүрэхгүй хөгжих ингээд нас барчих гад байна шүү дээ. Энэ бол юм тий. Нэг бол бас л гэмтэл эсвэл одоо гэмтийн бус гадны шалтгаануудаар ингээд нөлөө их байдаг учраас. Тэгээ дээр нь нөгөө нэг амьдралын чанар нь ямар байх вэ тий. Архинд донтох өвчтөй хүмүүс дээр бол маш хэцүү байдаг. Яг хоо эхний 1 2 3 дахь шатан дээр бол хүмүүс мэддэггүй. Ер нь бол манай эмнэлэгт хандж байгаа хүмүүсийн дийлэнх нь сүүлийн үе шатанд ирдэг. Аа гэрийнхэн нь ихэвчлэн энийг эмчлүүлмээр байна гэж хэлдэг. Тэ өөрөө бол зөвшөөрөхгүй. Би бол зүгээр штэ гэдэг. Гэтэ тэр донтох эмчилгээнд ингээд хамрагдахын тулд тухайн хүний нөгөө архинаас гарах хүсэл нь бас аюул түлхүү байгаа тий. Тий, яг одоо яг энэтэй л холбоотой байгаа. Өөрөө мэдэхгүй бол мэдээж энэ дээр хүсэхгүй шүү дээ. Одоо өөрийгөө ямар хэмжээнд хэрэглээгээд байгаагаа мэдэхгүй учраас. Тэгэхээр албан байгууллагын хэмжээнд урьдчилан сэргийлэлт аягүй сайн явагдах хэрэгтэй болж байгаа. Одоо бид нар мэдээллээр хангаад тэгээд энэ дунд би нэг иймэрхүү болчоод байгаа юм шүү. Тэгвэл хаашаа хандах вэ? Тий? гэдгээ мэдвэл аа тэр газар нь бас нэг хүлээж авах ээлтэй орчин байвал нууцлаа хангадаг тий. Дээр нь яг энэ дээр одоо төлбөр мөнгө даатгал нь бас ямар байх вэ тий тэр юм нэргээ хангацсан. Дээр нь одоо нэг яг наркологийн эмнэлэг гэж манайх шиг ингээл хаяг тавьчихсан байвал зүгээр энгийн одоо хэрэглээгээ гайгүй гэж бодож байгаа хүн очихгүй шүү дээ тий. Энэ дээр эмзэглэж байгаа байхгүй юу. Үгүй би намайг хүмүүс архичин гэж бодчих вий. Энэ чинь нийгмээс гадуурхалт аягүй их байгаа юм тий. Дээр нь өөрөө тэр бас гадуурхалтыг хийгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр аягүй эмзэг болдог. Тэгэхээр энэ онцлог талуудыг нь харгалзаад одоо нэр хаяггүй тий тийм нууцлын хувийн харгалзаадаг тийм байж ээж энэ эмчилгээ үр дүн гаргах. Дээр нь урьдчилан сэргийлэлтийг маш бүр ингээ масс хэмжээнд аягүй сайн явуулж ээж тий. Аа тэгээ дээр нь зөвхөн эмнэлэг биш тий нийгмийн халамжийн газрууд өшөө энэ. Ямар ч бизнесийн байгууллага ер нь энэ дээр үүрэг оролцоогоо сайжруулах хэрэгтэй байна. Тэгж байж л хамтарч энэ дээр өөрчлөлтийг гаргаж чадна гэж харж байгаа. За, тэгээд одоо нэг халдварт ус осол гэмтлийн шалтгаан эрсдэл хүчин зүйлийн тархалтын одоо үндэсний дөрөвдүгээр судалгаа гээд 2019 онд Монгол Улсын хэмжээнд явагдсан. Тэр судалгаагаар архи согтууруулах унааны хэрэглээний түвшин багассан хэдий ч одоо залуучуудын эзлэх хувь бас өндөр гараад ирсэн. Энэ бол маш харамсалтай тоо, тийм ээ. Тэгэхээр ингээ өсвөр үе, одоо өсвөр үе хүүхэд өсвөр үе нас гээд ингээд авахад дөрвөн хүүхэд тутмын нэг нь одоо улсын хэмжээнд архи ууж үзсэн. 10 хүүхэд тутмын нэг нь согтож үзсэн. Тэгэхээр манай залуучуудын дунд, тийм, тэрийг одоо тэр бидний эхэлж ярихад тэр хэрэглээ архи согтууруулах унааны хэрэглээний түвшингийн хамгийн доод үе шаттай пирамидын хамгийн бага үед 21 нас хүрээгүй эдгээр хүүхдүүд маань архи согтууруулах ундаа хэрэглэж байна гэдэг бас маш харамсалтай. Тий, харамсалтай, тий. За, энэ бол яг одоо бидний дээр ирж байгаа нөхцөл дээр ч гэсэн харагдаж байгаа. За, одоогийн нөхцөл дээр ийм байна гэдэг маань 10 жил, 20 жилийн дараа, тий, энэ архинд донтох өвчний эзлэх хувь одоо энэ түвшнээс маш өндөр гарч байна. Одоо үетэй харьцуулахад өндөр байх магадлалтай. Өндөр биш шүү дээ. Тэгэхээр за яг энэ насны хувьд бол хүүхдүүдийн хувьд өсвөр насныханд бол risk taking буюу эрсдэл, тий, ингээ хориглосон юм хийх сонирхолтой үе байдаг. А гэтэл яг энэ дээр яагаад гэдэг дээр нь илүү ярилцах, тий, дээр нь яг бараг орчны тэр ямар орчин бэ гэдгийг судалж байж энэ дээр ажиллавал илүү үр дүн гардаг ийм тактик стратегиуд бас байдаг, тий. Одоо нөгөө нэг архи зарах цэгүүд нь ойрхон байна уу, тий, сургуулийн орчинд байна уу, тэрэнд хориглосон учраас илүү сонирхоод үзмээр санагдаад байна уу. Тэгээ үнэ өртөг нь бас Монгол улсын хэмжээнд савлгаа гэх, тий, одоо дэлгүүр орлоо гэхэд нүдэнд өрөөтэй тавигдаж байна. Нэг ширхэг одоо бэлэн хоолны л үнэтэй вэ шүү дээ зарим архи, тий. Тэгэхээр ийм хориглож байгаа юмыг өсвөр үеийнхэн сонирхох дуртай гэж та ярилцлагандаа сая дурдлаа, тий. Тэгэхээр одоо тэрэн дээр л одоо бодож, тий, бүр төлөвлөж тэр онцлог дээр нь л ажиллахгүй бол зүгээр нь хуучныхаараа ажиллаад байвал үр дүн гарахгүй нь тодорхой болчихоод байгаа, тий. Одоо яг тэр цахим хэрэглээ өндөр байгаа, одоо тэрнийх нь дундуур уйж хөө одоо олон улсын юунууд бол янз янзаар л үзэж чинь, тий. Аппликейшнээр байх уу, эсвэл тэрийг нууцлалаар ингээд өсвөр үеийнхнээр нь дамжуулж оролцуулах уу, яах уу гэл, тий, энэ нөлөөллийн арга хэмжээнүүдийг сурган болгон судалгаан дээр үндэслээд өөрсдийнхөө онцлогоо дээр ажиллаж байна л даа. Хөөрлөр. Манайх бас энэ дээр ажиллахаас л өөр аргагүй л болж байгаа. За, тэгэхээр одоо донтолтын эмгэг, донтолтоос шалтгаалаад эмчилгээ хийж байгаа, тийм, наркологийн эмнэлэг маань. Тэгэхээр жилд ойролцоогоор хэдэн үйлчлүүлэгч хандж байна? Тийм, манай эмнэлгийн хувьд болохоор уг нь бол нийслэлийн хэмжээнд үйлчлэх ёстой. Гэтэл одоо бол улсын хэмжээнд. Улсын хэмжээнд, тий. Ачаалал өндөртэй ажилладаг. За, манай 24 цагийн үйлчилгээ үзүүлээд ингээд жилийн хугацаанд зүгээр дунджаар шүү дээ 2000 хүн үйлчлүүлж байна. Ийм үйлчлүүлж байгаа. За, тэгэхээр 2000 хүн үйлчлүүлж байгаа хэдэн хувьд нь тамхинаас, үгүй биш, архинаас одоо гарч байна, тий? Тий. За, энэ бол өвчний онцлог байгаа. Энэ архаг өвчин. Тэгээ нэг удаагийн хэвтэл дээр буюу 10 хоног одоо хордлого тайлуулах эмчилгээ хийлгэсний дараа энэ хүнийг эмчлэгдсэн гэж үзэж болдоггүй. Хамгийн харамсалтай нь, тий. Хамгийн төвөгтэй. За, бүх ийм эмчилгээний стандартууд дээр заагдсан байдаг хэмжээгээр тооцохоор бол энэ эмчилгээ хамгийн багадаа 3 сар, 6 сар, тий, ийм удаан хугацааны дараа үр дүнгээ гарах нь. Үгүй, эмчилгээ хийх ёстой. Үр дүн бол 3 жилийн дараа бид нар тооцох ёстой болчдөг. Тэгээ архаг өвчин учраас. Яг тэр энэ өвчин өөрөө дахидаг, даамжирдаг. Уугаал байвал даамжрал байдаг. Тэр хүн хэдийгээр нэг хэсэг уухгүй явж өөрийгөө ингээд одоо хянаж байгаа юм шиг байж чадах ч тий нэг сар юм уу 3 сар уухгүй байж чадна. А гэхдээ хэсэг хугацааны дараа нэг уухдаа маш их шуналтайгаар үргэлжлүүлж ингэж уугаад байсан давтамжаасаа хамаараад өмнөхөөс улам л дордоод байдаг. Ийм даамжирдаг архаг өвчин. Тэгэхээр нэг удаагийн эмчилгээгээр бол энэ одоо нислэгийн өвчин шиг ч юм уу шууд үр дүн гарчдаггүй. Одоо энэ мэдээлэл байхгүй дутмаг болохоор хүмүүсийн хүлээлт нь юу гэдэг юм? Манай дээр очивол 10 хоногийн эмчилгээнд тий хамрагдчихъя. Тий, ингэснийхаа дараа болчлоо гээд ингээд дутуу хайчдаг. Гэр бүлийнхаа энэ дээр хяналттай оролцсон, хамтарч оролцсон. Дээр нь хороо дэмжлэг үзүүлнэ, зөв үү, тий. Дэмжих бүлэгтэй энэ үргэлжилсэн шатны эмчилгээтэй байхгүй бол энэ буцаал уудаг. А тийм энийг бол бид нар дахилт буюу давталт тий гэж үзээд байгаа. За, энэ бол байдаг өвчин. Тэгэхээр энийг бол хүлээн зөвшөөрөх ёстой. А зүгээр энэ дээр яагаад энэ хүн эргээд уучихваа гэдэг дээр нь анализ хийгээд. За дараа нь давтахгүйн тулд тэр хүн юугээ мэддэг байх ёстой юм. Яаж татгалзах ёстой юм. Ихэвчлэн тий хүнд үгүй гэж хэлж чаддаггүй тийм хүмүүс байдаг. Дээр нь яг одоо юу гэдэг хүнийг гомдоочих вий гэдэг. Одоо ялангуяа архи уудаг найзыгаа юм уу хэн нэгэнд нь зовлон тохиоллоо гэхэд уухгүй байж чаддаггүй буюу тэр зовлонг нь одоо хуваалцаж байна гэж өөрийгөө ойлгож архи хэрэглээ эхлэх нь шүү дээ тий. Тэрнээс биш ингээд өөрөө эрхгүй аваад уучаад байгаа биш шүү дээ. Ер нь бол амьдрал дээр энэ хүмүүс маань эргээд уугаад байгаа шалтгааны хувьд бол нэлээн тийм үгүй гэж хэлж чадахгүй. Дээр нь яг сэтгэлийн хат байна тий өөрийгөө авч явах өөртөө итгэх байдал дээр нь одоо нийгмийн аягүй их дарамт биш үү. Шинэ ажилд орлоо. Тэр ажлын газрынхан танилцах уулзалт хийдэг юм уу тий нэг юм шоудалт хийнэ. Тэрнээс нь болоод уухаас өөр аргагүй болдог ч юм уу тий гэх мэтээр ийм шалтгаанууд бас түгээмэл түгээмэл. Аа за манай энэ удаагийн одоо ярилцлагын зочноор уригдаж ирсэн Төвшин эмчдээ маш их баярлалаа. Хоёулаа дараа дараа үргэлжлүүлээд энэ ярилцлагыг олон нийтэд хүргэх болно. За дараагийн сэдэв маань одоо хэрвээ сонирхож байвал бид нар архины давхар хамаарлын талаар удахгүй та бүхэндээ мэдээлэл хүргэнэ. За та бүхэндээ баярлалаа. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв үзүүлж байна.